нар өнөөдөр Эрдэнтеи Оросын мэдлийн 49% худалдаж авсан асуудлаар гаргасан ажлын хэсгийн дүгнэлтийг толгойдоо танилцаад асуух асуултаа асууж байна. Та бидний хувьд бол энэ дээр нэлээд болгоомжтой хандах ёстой гэж бодож байгаа. 2009 оны 7 сарын 7-нд буюу тэр наадам өмнө аюулгүй байдал гадаад бодлогын банкны хороо заа тэр дорнод хаан хаан хүлээ нэг олон газруудад ураны лиценз эзэмшлэлтэй холбоотойгоор мэрэгжлийн юмтай хийсэн шалгалтын дүндээр үндэслээд засгийн газар чиглэл болгосон байдгийн. Тэгээд тэр чиглэлийг нь ажиллуулгасан л да засгийн газар. Ажил хэрэг болгосны дараагаар одоо дараа нь энэ Хан Ресорс гэдэг компанид Монгол Улсын засгийн газар олон улсын арбитрийн шүүхтэр ялагдаад мөнгө төлсөн. 9 оноос хойш 16 гэхээр 7 жил шүүхээр яваад 7 жилийн дараа мөнгө төлөө салсан ийм гашуун туршлага байна. Тухайн үед яаж ирсэн бэ гэхээр тэр Канадын талаас ирээд одоо асуудал танилцуулахад манайх огт сонсоогүй, хүлэн зөвшөөрөөгүй байхгүй. А төр бид нар өөрсдөө юмаа мэдчихэйн. Иргэн усаа шахаж байна гэдэг ийм байдлаар ханд. Эцэст нь 40-50 тэрбум төгрөг, 100 сая долларч төл шийдвэр гарсан шүү дээ. Тэр давтагдах үе гэж би өнөхөр болгоомжлж байгаа. Ийм учраас тэр 49% гинт суулгаач аа гэд тэр Эрдэнэт гişүн хэлсэн. Тэр саналыг би дэмжиж байгаа юм л да. Энэ их хурлын гişүүддийн 49% ингээд материал тараасан мэл. Энэ дэр үцхээр ингээд янз янзын ингээд эргэлзмээр зүйлүүд байгаад байгаа байхгүй юу? Одоо би энэ дэс зарим нь уншаад өгч хэл. Оросын холбооны улсын засгийн газар ингэж байгаа. Оросын холбооны улсаас Монгол улс цуугаа элчин сайдын яам 2016 оны 6 дугаар сарын 27-ны өдөр Монголын талын хувьцаа эзэмшигч байсан сангийн яамд хилцэлтэй холбоотой Оросын холбооны улсын засгийн газрын шийдвэр, Орос Тех корпорацийн хяналтын зөвлөлийн шийдвэр, хурлын протокол зэрэг нийт 7 хуудас материалыг хөргүүлсэн Оросын талаас албаасаар баталгаажуулсан үйл бодол юм болно гэдээ ингэ бичсэн. Эн чинь тэгэхээр энэ ажлын хэсгийн дүнгэлтэн дээр бол Чемисер гэдэг хүн бичиг өгсөн гэсэн. Гэтэл энэ дээр нэг ийм тайлбар байна. Тэгэхээр энийг бид нар энэ дуудаа сонсоод үзчих нь зөв болов уу гэж би бодоод байгаа юм л да, шийдвэр гаргахаас өмнө. За үүнээс гадна энэ дээр бас нэлээд хэдийн нь байгаад байгаа. Энэ дээр бол тодруулчихад нэх одоо хүнд зүйлүүд биш л байгаа дээ л те. За худалдаа хөгжлийн банк нь QSC-л нь Reverse Stone Propertist нэг төгрөг ам долларын зээл олгоогүй. За төлбөр шилжүүлсэн гэхдээ 400 сая доллар нь Эрдэнэ бэлгэгч эзэнттэй худалдаа хөгжлийн банк Улаанбаатар банкнаас гэрээ барьцаагүйгээр олгосон зээл байна гэсэн дүгнэлтийг энэ огт үндэслэлгүй нотлох баримтгүй байна. Худалдаа хөгжлийн банк нь ажлын хэсгийн дүгнэлт дурдсан шиг 400 сая долларын зээлийг нэг дор олгосон гэдэг нь ор үндэслэлгүй худлаа мэдээлэл байна. Гэх мэт юм нэлээд байна. Тэгэхээр энэ 49%-ийнхаа хүмүүсүүдийг суулгаж нэг минут өгье. Хөрлөөтөр гишүүн нэг минут өгчээ. Ийм учраас энийг тэр 49% суулгаж байгаад ярих нь зүв баха. Чи монголчууд шүү дээ. Энэ хувийн хэвшлийнхнийхээ үгийг сонсохгүй ойлголцох механизмгүй байвал энэ Монгол улс чинь хямралаас гарахгүй шүү дээ. Имсээсгээд нүдэнд нь шороо орсон юм шиг ярьдаг улс төрчд байсан шүү дээ. Имсээсийг хорлно гэж төмөр зам бариулахгүй гэж усар дараа нь улс орныг баллаа ячихсан гашуун жишээ бидэнд бас байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ одоо жоохон юм өтсөн шиг буудуулсан хүн шиг нилээ хянамга хандчихад яахгүй бол сэтгэлийн хөөрлөөр шийддэг асуудлууд биш юм шиг харагдаад байна. Нилээ сайн ярихгүй бол эцсийн асуудал чинь олон улсын арбитрийн шүүхтөр очиод
нөгөө төр урааны лиценз төр аюулгүй байдал гадаа дутлагын байнгын оны 2009 оны шийдвэр шигтэй адилхан үр дүнд хөргүүл яах вэ гэдэг юм л. За асуултанд ардынас дараа хариулах уу? За тэр дуудаж уулзах муулзах юм бол байж болох ах уу? Амны бол эрдгүүн л тэгээд эрүүл явах уулзсан үз. Энэ ажлын хэсэг гаргасан дүгнэлтэн дотор орсон бүх материал цаас худалдаа хөгжлийн банк болоод эрдэнтэс авсан цаас. Дандаа бүгдэн дээр энэ орхон гэж хүний гарын үсгтээ өрөөс нь ирүүлсэн цаас энэ материалууд дээр л бид нар дүгнэж байгаа шүү дээ. Энд нэг чимиг энэ тэндээ сургуулж эсвэл өөр хин нэгнээс мэдээлэл авч баримтгүйгээр нэгч мэдээлэл хийгээгүй. Эхнээсээ ажлын хэсэг аливаа агентлаг аливаа байгууллагаас авсан бүх материалыг цаасаар авсан. Амаар өгсөн ч гэсэн цаасаар баталгаажуулж авсан. Хожим өдөр юм болж магадгүй гэж бодоод ингэсэн. Тийм учраас бол энийг хариуцлагатай хэлье. 49% ийм материал өгсөн байналаа. Би бас үзсэн. Үгсгээр хөөцөлдөж жоохон эсрэг тийш нь залсан янз янзын юмнууд чинь дотор байна. Хийхгүй гэсэн юмудаач бас бичээгүй орхисон юмнууд байлээ. Энд нэг юм. Хоёр дахь нь хөрлөлтөр гүшүүд би бас санал нэг байна. Монголчууд дотроо уучраа олмоор байна. Тэр хүмүүс өнөөдөр тэгтлээ их нэг юмны талаас шунаад яах юм бэ? Бүхэл энэ Монголын баялгийн бүхэлд нь ганц нэг хэсэг бүлэг хүн аваад яах юм бэ? Одоо болох шүү дээ. 11 оноос хойш нийн үгүй нь байгуулсан 24-5 компани хамгийн дээдлтэй төлж исэн нийт татварын хэмжээ нь ихэд 12 тэрбум төгрөглөв шүү дээ. Тэгээд үндэсний баялагын хэдэн хувийг эдгээр өнөөдөр авахгүй шумж байгаа юм бэ? Энэ дотор бүх банк нь ороод энэ нэр бүхий компаниудын чагсаач бичээд юм байна шүү дээ. Тэг би бас эдгээрийг бас ойлгоосоо гэж бодоод байгаа. Ирээд энэ засгийн газартаа 51%-тайгаа яриад ямар хэмжээнд тохиролцох вэ дий? Бид энэ бүгдийг булааж аваад ингээд нийгэмчлээд хураагаад авч байгаа янз бүрийн нэг тим юм ерөөсөө байхгүй байгаа. Засгийн газар, төгсгөлийн банк, бусад банкудаас байршуулсан тодорхой хэмжээний мөнгүүд мөнгө байна а та нар дээр. Тэр хэмжээнд ямар хэмжээний ашиг өшөө нэмж авмаар байгаа. Тэрийг засгийн газартаа тохироод энэ төрдөн 100% өгчөөч ээ гэж. Эрдэнэ төрөлтөр өөдөр ямар хэмжээний татвар цэвэр ашигтай ажиллаж ирснийг та бүхэн харалтаа. Бид 49% засгийн газар автсан байсан бол 13182 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж ирсэн. 14-нд 233 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж ирсэн. 4 жилийн дотор 400 сая доллараар эрдэнэ төрөлтөр өөрөө ашигаараа нөхчихнө. Энэ бол засгийн үнээс хамаарат энэ хэмжээг 4 бах 3 бах бид нар хинж тодорхойлж байна. Гэтэл энийг заавал тэнд хэн нэгэн этгээдэд ингэж өгөө явцсан л харамсаад байгаа. Би энэ эрдэнтийн гавь авчирсан энэ хүмүүсийг буутгахаасаа илүү энэ нөхцөлийг бүрдүүлсэн тэр өмнө хүний тэр засгийн газрын нөхцөлтэй л бид нар юм ярьмаар байна. Нийн өгөөлөхт. Давуу байдал үүсгэдэг. Эний цаа мэдээж мөнгө явж байгаа. Энэ одоо гүтгэлээ үрдлээгээд ярих байх тэр. Монгол банк золж оруулах гэдэг хүн чинь худалдаа хөгжлийн банкнд л ажиллаж байсан юм шүү дээ. Тэр шийдвэрийг гаргасан энэ засгийн газрын тэргүүн сайхан билгээс ихсүүлээд энийг оролцуулсан тэр оролцсон тэр сайд нар бүгд л энэ цаа холбоотой байх шүү дээ. Ийм хэмжээний бизнесийн ашигтай компани араас ийм хэмжээний давуу байдлыг үүсгэхийн тулд эхлээд нэмдэрч энийг сэтгэлийн хөөрөл гэдэг үгэл яваад байгаа юм л да. Энд ерөөс сэтгэлийн хөөрөл байхгүй. Наад элтгүүдсэн бичсэн юмуд дандаа цаана баримттай юм аа. Хүний сэтгэл хөөрмөөр балер юм уу цааталд нь байгаад байгаа байхгүй юу? Ийм л юм байх юм. А хэрвээ сэтгэлийн хөөрлөөр буруу бичсэн байгаа гэж үсэх юм бол тэрийг нь буруу бичих гээд гараад ирэлт.
хэлэх үг байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Энэ 62-аас 70 сая доллар энэ зээл ингэж өгчихсэн байхаар нь гайхаад байна. Тэгээ сүүлийн учрыг нь олсон. Яаж олсон юм гэхлээр тэр нэг аж ахуй нэгжид өгч болох зээлийн хэмжээ өөрийн хөрөнгөний 20% хэтэрч болохгүй гэсэн хязгаарлалт байна л да банкны хуулинд. Худлаа үйлдвэрлэлийн банк 54 төгрөгийн дөрмийн сантаа 754 төгрөгийн өөрийн хөрөнгөтэй. Тэрний 20% нь болохоор 70 сая долларс хэтрэхгүй байх учиртай байна. Хуулийг зөрчихгүй болж харагдуулахын тулд тэр хүмүүсийн байгуулсан өөрийнхөө шийдвэрээр гаргадаг компани төрний нэрээр тэр зээл өгөлт эдгээр төр кооперлуу шилжүүлчихсэн байхад байхгүй юу? Гэхдээ энэ ч удаа сэтгэлийг өөрлөх юм хааш юм. Гэхдээ байхгүй үлдрийг барьцаа тавьчихсан гэрээ чинь энэ хавцсан дотор байна. Өмнөгөө таамалт ирээдүйд баригдаг цахилгаан станцыг хөрөнгө оруулалт гэж бичсэн байна тэрэнд чинь. Гэхдээ энэ чинь сэтгэлийг өөрлөхгүй. Монгол банкчин хуулиусаар зээл олгоод 360 тэрбумыг гаргачихжээ, өгчихжээ. Хөрлөөтер гишүүн Монгол банк жилийн 7% гүйтэй арилж зээл олгож болдгоо гэдгийг мэдэн шүү дээ. Гүйтэй энэ өгчихсэн байгаа юм чинь энийг утчихлаар сэтгэлийн хөрөл болох уу? Энэ гомбол байхгүй шүү дээ. А зүгээр юуны юм байгаа юм. Энэ хууль хяналтын байгууллага үнэхээр ажиллахгүй байгаамаа. Ажиллахыг хүсэхгүй байгаамаа. Даалгавар авчихсан байгаамаа. Томлогоо ийм гал гараад ирсэн цагт гал хамгаалагчийн үр гүйцэтгэх зөвхөн даалгавартаа томлогдчихсан зураг харагдаад байгаамаа. Томлуулдаг хүн байна. Эрдэнэт зургуулт өгсөн хүн байна. Цаашаа явах уу? За, сумын үзэрэг шүү. Тодруулсан таны минут атсан. Дараа нь үгээ хэлэх бас боломж.